хаал гарч иргэдийн хөдөлгөөнийг үе шаттайгаар хязгаарлаад байна. За энэ хугацаанд амар хэлбэр аргаар мөнгө олох зорилготой зарим хүмүүс янз бүрийн хонжирт тоглоом, суглаа зохион байгуулах явдал ихэссэн байна. Хонжирт тоглоом, суглаа зохион байгуулсан тохиолдолд татврын шимтгэл төлөх зохицуулалт хуульд байдгаа гэдгийг холбогдох хүмүүс хэлж байна. Суглааны урамшуулаас татвар авах хуулийн зохицуулалт байдаг. Тухайлбал аж ахуй нэгжийн орлогын албан татврын хууль мөн хувь хүний орлогын татврын хууль заасны дагуу хонжирын 40% татврын ерөнхий газар суудаг авдаг байна. Суглааг зохион байгуулж байгаа одоо хуулийн этгээд буюу хувь хүн суудаг авч улсын төсөвт одоо дараа сарынх нь 15-ны дотор төлөх үүрэгтэй гэдэг ийм хуулийн зохицуулалт бол явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол яг хуулийн этгээдүүдийн хувьд бол одоо жишээ нь сурчлагаа, маркетинга дэвшүүлэх За мөн одоо яг албан ёсоор юм суглаа зохион байгуулах үйл ажиллагаанууд бол явагддаг. За энэ дээрээс бол тухайн одоо татвар төлөгчд маань хуулийн дагуу одоо хагас жилээр юм уу бүтэн жилээрээ тайлангаа тайлагнаад энэ тайлан дээр бол яг бид нар одоо ийм төрлийн хонжир цуглаа явуулсан эндээс эдэн төрөний татвар одоо ногдуулан төлж гэнэ гэдэг байдлаар тайлангаа тайлагнаад бол явагддаг. Адтан шалгаруулах зөвшөөрлийг сангийн яамнаас олгодог. Харин бооцоотой тоглоомын зөвшөөрлийг хууль зүйн дотоод хэргийн яамнаас авах ёстой гэдгийг албаны хүн хэлж байна. Энийг одоо тайлгнахгүй за усад төлөх ёстой татврыг хуулийн дагуу ногдуулан төлөхгүй байвал тухайн хүн мэн өөрөө одоо татврын хуулийг бол зөрчиж гэнэ. За үүний улмаас тухайн хүн зөрчлийн хуулийн дагуу арга хэмжээг тодорхойлуулах дараа нь одоо татврын эрсдэл тооцож манай эрсдлийн удирдлагын газраас одоо судалгаа шинжилгээ хийсэн үндсэндэр тухайн иргэн дээр татврын хян шалгалтыг оруулахад өнгөрсөн хугацаанд явуулсан үйл ажиллагаан дээр ихээхэн хэмжээний албан татвар торгул одоо ногдуулах ийм том эрсдэлтэй гэдгийг бол хувь хүмүүс байна. За хуулийн этгээдүүд маань ч гэсэн ойлгож явах хэрэгтэй. Цахим хэрэглээ нэмэгдэж хонжурт тоглоом суглааны тухай гомдолж шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газарт их ирдэг болсон байна. Одоогоор суглаад тоглоом хууль бусаар зохион байгуулсан гих хоёр хэргийг шалгаж байгаа гэлээ. 12-ийн 8, 12-ийн 9 гэдэг залтууд байдаг. Тухайн залттай холбоотойгоор дараа ажил үйлчлэхийг хэрэглэгчийн хурам нэгжлэх төрөвдүүлэх хүч хэрэглэн хөдөлбалах гэдэг энэ залттай холбоотой асуудлууд. Үүнтэй холбоотойгоор тухайн зарахдахгүй байгаа жишээлх юм бол гар утсаа одоо ацтан байдлаар олон хүн хамруулад нийт үнийн дүнгээ одоо гар утсныхаа үнийн дүнг бүрдүүлж аваад түүнийг нэг хүнд нь бол одоо ацтан шалгуулсан байдлаар юм уу гэдэг юм уу хөдөлбааны аргаар хэлж байдлаар хийж байгаа үйлдэлүүд нь шударгастай хэрэгжүүлсэн төлөө газартаа бол шалгагддаг. Хэрвээ холбогдох дүрм журмын дагуу суглаа зохион байгуулаагүй тохиолдолд хуулийн хариуцлага хүлээдэг байна.